Танай хөрөнгийн биржийн ахиц дэвшлийн талаар эхлээд асууя. Та анх ажиллаа авахад ердөө 20% биржид бүртгэлтэй байсан. Одоо 100 авсан байна. Бонд, $10 нэрлэгдсэн бүтээгдэхүүнүүд нэмэгдэж, маш сайн төрөлдсөн байна. Идэвхтэй хөрөнгө оруулагчдын та огцон өссөн үзүүлэлттэй байна гэх мэт. Та ажиллаа өгсөн чинь энэ өсөлт хадгалагдах уу? Үснэ гэдэгт итгэлтэй байна. Учир нь үргэлжлэн өсөх суурь нь хэдийнэ бүрэн тавигдсан байгаа. Ямайка улсын иргэн бүр хөрөнгийн зах зээл идэвхтэй оролцдог болсон байна. Үүнээс гадна бид залуу ихний хөрөнгө оруулалтын талаарх боловсролт чиглэсэн олон ажлыг хийж гүйцэтгэсэн. Тэгэхээр өсөлт үргэлжлэнэ гэдэгт эргэлзэх зүйлгүй. Хөрөнгөний зах зээлийн энэ сайн өсөлт эдийн засгийн оновчтой бодлоготой уялдаж байгаа шүү дээ. Маш үр дүнтэй төсвийн бодлого ихээр хэрэгжсэн. Ингэснээр Ямайка улс хөрш орнуудтайгаа харьцуулахад илүү хурдцтай хөгжиж, тогтвортой байр суурьтай болж чадсан. Одоо эдийн засгийн нөхцөл ямархуу байна? Эдийн засаг маш тогтвортой байна. Инфляц, ажилгүйдлийн түвшин бага байна. Ерөнхийдөө тогтвортой байна гэж бодож байна. Танай жишг индексийн үзүүлэлтийг харж байна л та. Up 1% in local currency terms over the past 12 months. If you look at this year, down about 3.08%. Pretty much even. Ерөнхийдөө S&P 500 индекстэй адил хөдөлж байгаа харагдсан. Ер нь хөрөнгөний зах зээлд нэвтрэхээр хүсэж байгаа компаниудад худалдааны дайн хэрхэн нөлөөлж байна вэ? Компаниуд зах зээлд нэвтрэх өндөр хүсэлтэд хэвээрээ байна гэж бодож байна. Үүнийг хэлэхэд худалдааны дайн харин ч эсрэгээрээ компаниудыг хөрөнгөний зах зээлд оролцох хүсэл эрмэлзлийг нэмэгдүүлж байна. Тодорхойгүй байдал их байгаа учраас компаниудын капитал босгох хэрэгцээ улам нэмэгдэж байна. Тэгэхээр компаниуд тогтвортой урт хугацааны хөрөнгө оруулалт босгох өндөр сонирхолтой байна. Сонирхол өндөр байна гэж та хэлээ. I am curious as to when we talk about the interest in the market, is it primarily Jamaicans who are currently living on the island, as well as Jamaicans that may be, say, in the US or in Europe elsewhere, or are you starting to see an inflow of capital? Тэний зөвхөн Ямайка улсын гадаад дотоод суурьшилтай иргэдэг хэлж байна уу? Эсвэл гадаадын хөрөнгө оруулагчдын сонирхол илүү өндөр байна уу? Ерөнхийдөө холимог гэж хэлж болно. Хөрөнгөний зах зээлийг дангаар нь аваад үзвэл дотоодын иргэдийн оролцоо дийлэнхийг нь бүрдүүлж байгаа. Гэхдээ бид илүү олон улсын хөрөнгө оруулагчдыг татах зорилготой байгаа. Олон ч роудшоу хийсэн. Үүний үр дүнд манай улсыг сонирхох гадаадын хөрөнгө оруулагчдын тоо маш их байгаа гэдгийг хэлмээр байна. Сүүлийн 20 жилд танай хөрөнгөний зах зээл маш хурдтай хөгжсөнийг сайн хэллээ. Жоньор зах зээлийн хөгжүүлэлт, бонд болон $10 бүтээгдэхүүнүүд нэмэгдсэн. Talk about the role of technology as a технологийн үүрэг оролцоо хэр байсан бэ? And what kind of role you see AI ирээдүйн хөгжилд хэмэл оюун ямар үүрэгтэй байх вэ? Технологи бол өсөлтийн цөм байсан гэж хэлж болно. Учир нь тогтвортой, тасралтгүй үйл ажиллагаатай арилжааны платформгүй бол зах зээлд итгэх итгэл бүрдэх маш хүндрэлтэй шүү дээ. Бидний хувьд энэ хугацаанд технологийн хөгжил дэвшилт ихээхэн анхаарсан. Мөн бид нэгэн зэрэг хувьсан өөрчлөгдөж буй олон хүчин зүйлстэй уялдаж ажиллахыг зорьсон. Жишээ нь кибер аюулгүй байдал байна. Хүчтэй тэсвэртэй систем хөгжүүлээгүй бол мэдээллийн аюулгүй байдлын асуудлыг шийдэхэд биш. Тэгэхээр технологи маш чухал үүрэг гүйцэтгэсэн. Мөн технологийн ашиглалтан зөвхөн дэд бүтцийн бус биржийн хөгжилд маш нөлөөтэй байсан. Учир нь захин арилжаа идэвхжиж бид илүү залуу хөрөнгө оруулагчдыг зах зээлд татаж чадсан. Мөн зах зээлийн итгэлийг бий болгоход ихээхэн төлөвлөсөн. How do you increase confidence in the market? And from our subsidiary, we had the customer portal so that people could look at their securities, know what they have invested in, and again increase the confidence. Let us look now at market surveillance. Those things are critical. Энэ хүрээнд Cosmos гэх порталыг хөгжүүлж хөрөнгө оруулагчдын портфель үнэт цаасны талаарх мэдээлэл олж авахд нь илүү амар болгосон. Мөн бид технологи ашиглан зах зээлийг өргөн зургаар ажиллах систем хөгжүүлсэн. Эцэст нь хэлэхэд хэмэл оюун маш чухал үүрэгтэй байх болно гэж бодож байна.